Хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би. Хөмсгөн сарны аялах, алсын алс тойрох, холын хоёр одны тохиох бяцхан чөлөө. Хоёр нүдний үзүүр цэнхэрлэх төдий тэртээ хөх манхан тэнгэрийг эзэгнийхэн төрлөө би. Цас цагаан үлийг эзэгнийхэн төрлөө би. Цан хүрэг савсаж, үүлэс ороо хоргол, цасан ширхэг зарцаж, мөс болох халил. Заргай хүтэн үл, сарлын бухташсан, цас цагаан үлийг эзэгнийхэн төрлөө би. Онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би. Орг сарал зэрэглээ, хавар сүмэлзэх хүндий, орсон бүрийн шүл, өвөл хангинах хоолой. Үлэг гөрвлийн мөрийг өдий хүртэл хадгалсан онгон цэнхэр талыг эзэгнийхэн төрлөө би. Мөрөн голын үсийг эзэгнийхэн төрлөө би. Мөнгөн сарны сүудэр толиорон хүүхд долгоон миний үг дээдсийн морины туурын наалцсан. Хүний нутгийн шороо ариун усаар угаасан мөрөн голын үсийг эзэгнийхэн төрлөө би. За ингээд үзэгч та бүхэндээ энэ өрөө мэндийг хүргэе. Ингээд тайм аут буюу завсарлан нэвтрүүлгээ маань энэ удаагийн дугаар зочныхоо гэрт хүрэлцэн хийснээр үргэлжилж мөн эхэлж байна. За их баярлалаа. Ингээ та бүгд ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг давгийн УРАНЧИМЭГ гэдэг төрж өссөн нутаг гэвэл Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сум. Одоогийн байдлаар Швед улсын Стокгольм хотын Экер гэдэг энэ аралд амьдарж байна. Тэгээ энэ дүүргийнхаа имлэгт ихэнчийн мэрэгчлэр 2012 оноос хойш ажиллаж амьдарч байна да. Эрдэнэ хайрхан сум гэдэг юу үзсэн л дээ би YouTube-аар орж үзлээ. Бичлэгүүд үзлээ. Танаа сумын тухай маш их бичлэг. Яагаад тэгэхээр өөрөө бас их байгалийн гоё тогтцтой янзын сайхан газар байна. Тэр мөртийн бол тийм. Нүдэн ноор гэл. Тийм. Яасан ч олон дуу муутай юм байна. Тийм шүү дээ. Атасуулан магтсан байх. Залуу уран бүтээлч тэр үе үеийн дуучдын тэр олон дууссан. Тэгээ явуу бол нөгөө Завхан аймаг нөгөө охин тэнгэр хайрхан гэх. Тэгээ ер нь бол аав ээж хоёрыгаа ер нь шүтээж биширч бахархаж амьдардаг. Тэгээд 10 сайхан үр хүүхдээ эрүүл саруул төрүүлээд одоо тэр Завхан аймгийнхаа Эрдэнэ хайрхан сумын тэр сайхан байгалийн орчинд одоо бид нэгсэндээ одоо жинхэнэ эко маягаар өсөж таринсан байна лээ. Манай аав болохоор ачааны машин барьдаг хүн байсан. Тэгээ би тэдийг одоо их машиндаа суулгаад тэр хар нуур, бөмбөн элс тэгээд мохортны голоор чинь би тэд чинь өстө жинхэнэ элсэн дээр нь хөрвөж усанд нь нуурандаа шумбаж ингэж л өслөө штэ. Манай яг Эрдэнэ хайрхан сумын тэр болохоор зэрэг хар нуур, улаагчийн хар нуур гэж нэрлэдэг байгаа. Тийм тэр болохоор яг жинхэнэ одоо манай ээжийн өвөг дээдсийн маань жинхэнэ зусдаг байсан юм сайхан цуслангийн газар байгаа. Тэгээд яг жинхэнэ одоо ер нь бидний нүүдэлчдийн соёл чинь одоо ингээд зурслан, хаваржаа, намаржаа, өвлжөө гэдэг одоо ингээд дөрвөн тогтцсон газрууд байгаад байна шүү дээ.
Одоо яг манай аав ээж хоёрын сүүлийнхаа жилүүдэд мал маллаж хариулж явахдаа зусдаг байсан газар гэх юм бол одоо тэгэл тэр хар нуур байна. Тий. Хаваржаа гэх юм бол тэр мухартын гол, тэн дээр нарийн гол, тэн дээрээс ч л одоо жинхэнэ нөгөө нэг малаа усалж цагаан эдэгээ борлуулж тэгжил амьдарч явсан түүхтэй дээ. Тэгээ ер нь бол нутгийнхаа сайхан ус хар нуурынхаа тэр цэнгэг тунгалаг ус мухартын голын элсэн дээр бөмбөрчсөн тэр болгоно дандаа шүтэж нэгсэндээ сүүнийхаа дээжийг өргөж амьдэрдэг штэ. Одоо энэ хаа байсан Стокгольм, Шведэд байгаа ч гэсэн нүдэндээ төсөөлж сэтгэлдээ дандаа ургуулсан бодож явдаг штэ. Тэр мухартын гол бийс. Тэр бол одоо жинхэнэ эко хэмжлэг. Тэр яа харахгүй тэр мухартын элсэд ерөн сүүлийн жилүүдэд маш их олон хүмүүс тийшээгээ очиж үзэж тэр байгалийн гайхамшигтай тогтцыг сонирхдаг болсон байна лээ. Гэхдээ заримдаа одоо яг тэнд өсөж төрсэн хүний хувьд заримдаа сэтгэл харамсаж жоохон харамлах сэтгэл төрдгөө юу гэх нуух уу. Ягаад тэгэхээр одоо хүмүүс тэр юм маань бас тий хог уус эзэн зүйлээрээ бохирлох вэ гэж би ер нь бол дотроо бас харамлаж явдгийг харамсах юу ах вэ? Очиж байгалийн баялагийг мэдээж те өрөмс тогтцыг үзэлгүй яах вэ? Тэг. Гэхдээ очиод үзээд сэтгэлээ тайвшруулад ийм сайхан өрөмс тогтцоо гэдэг юм байна гэдгийг харлаа ч гэсэн дараа нь тийм ээ хог навшоо сайхан цуглуулад аваад ачаад явдаг тийм л байх хэрэгтэй. Ер нь бол сүүлийн үед ер нь тэгдэг болсон байлээ. За тэгээд эцэг гэхээс аруулаа. 10 хүүхэд бол одоо тэгээ та ч өөрөө айлын дундх нь гэж хэлсэн. Тий. Ирэх талдаа байна уу эсвэл нэлээ ажилсаг талдаа байна уу? Нөгөө нэг айлын дунд хүүхэд болохоор ах эгч нар маань бас их гэр бүлдээ хариуцлага үүрнэ. Дүүнэр маань бас их юм хийн. Би болохоор ер нь жоохон юм гадуур ажил хийх сонирхолтой. Одоо хөдөө байлаагт чинь мойр унж адуу хураагч гэх юм уу хань хариулах, уул усаар зугаалах ер нь байгаль дэлхийг шүтэн бишрэх тиймэрхүү юмд их дуртай байлаа да. Мэдээж ээжтэй тусалж өхөр малаас ааж ааруул эзгийгээ боловсруулахгүй яах вэ? Адуу мал хонь малтай бол одоо хорог ишгтэй одоо нөө ир хүнээр бол атуутай нацалдаж эслээд гэдэг. Өөрөөр хэлбэл одоо тийм үнэгээс авч. Тэглээ яах вэ? Мал хүлээг авч. Тийм туршлага байгаа. Хаварч одоо ер нь бол биднийг нөгөө нэг сургууль байхад чинь яг 3 сарын үед чи яг төл мал жинхэнэ төлөх мал төлөх үеэр амраад байсан шүү дээ. Тэгэл аав ээжтэй тусалдаг байлаа. Аав ээж хоёр маань цагаан архины ногоон чулууд гэдэг газар төл мал хүлээж авдаг байлаа. Одоо тэгээ тэр үед ч одоо үнэхээр тодхон санагдаж байна да. Бүргэд ихтэй тийм болохоор яг л өстэй мал хонио дагаж явж жинхэнэ бүргэдийн шүүрэлтээс хамгаалдаг. Бүргэдээс нь айхгүй юу? Тэр хүч яах вэ? Мэдээж тэгч одоо би ч одоо 11 юм уу 12 мөртэй л байсан баг та тэгэл бодвол өвөрмөдлөн гэдэг газар тусдаг байлаа. Манайх ч одоо мэдэндээ манай нутгийнхан бол тэднийх одоо өвөрмөдлөн тусдаг айл гэдэг. Тэгээд нэг ски хийж байгаа үедээ адуу хураах олдохгүй адууга нэг ски чинь адуугаараа татсан шүү дээ. Тэнгүүт за айл урнаа чи яваад адууга хураагаад тэгээд би чинь тэгэл өстө адууга хураах гал тэр мэдрэмж хизээч мартагддаг. Адуу гэдэг чинь бас хэмэртэй сайхан амьтан шүү дээ тийм. Тэгэхээр чин үнэ цаа чин. За тэгээ цагаан эдээ боловсруулах бол одоо тэр бол ерөөсөө өдөртдөг юм ажил. Тийм шүү дээ. Хөдөөний хүмүүсийн чи ажиллаж одоо тэгэл цагаан эдэгээ боловсруулсан. Өглөөнөөс сүүгээ малаа сахаас сахгуулаад тэгэл өглөөний ажилч эхлэн шүү дээ. Аргаал түшээ төвөн тэгэл хөдөө бол. За тэгээ сургууль соёл Эрдэнэ хайрхан сумдаа. За би ч одоо тэгэл миний нөгөө аусаг сурж нэгэн тоо заалахаас хагуулаад бүхэл юм Эрдэнэ хайрхан сумын 8 жилийн дунд сургуультай салшгүй холбоотой. Өчнөө олон сайхан эрдэмтэн багш нараар хичээл ном заалгаж эрдмийн их үсвэрийг сурсандаа ер нь бахархаж явдаг да. Тэн дээрээс л миний эрдэм номын амьдралын гараа эхэлсэн гэх юм уу да.
Тэгээ 8-д төгсөөд тий 8 дугаар ангиа төгсөөд би чинь одоо тэр үед чи эхлээд төвтэй хүүхэд байж тээ. Идэвхтэй хүүхэд байсан. Нийгмийн идэвхтэй. Харин тий. Одоо тэрийг чи ярих чинь заримдаа ичмээр шүү дээ. Гэтэ яах вэ одоо тэгээл тухайн цаг үедээ болж өнгөрсөн юм болгондоо тэгээл хүн чинь хариуцлагатай хандж тийм л байлаа. Нийгэм маань тийм байлаа. Тэгэл бэлгийн зүйлийн дарга гэл одоо хичээл сургалтанда ихэл сайн хинхэг толруу. Тийм байсан гэ. Одоо ангийнхантайгаа уулзгаар за манай орноор ч юм уу хинхэг хүүхэд байсан шүү. Тэгээ ямар сандаа багш нар заримдаа хичээл авахд хүүхдүүд шуугилдаад байвал аль урна ангийнхныгаа дуугаалга гэдэг байсан. Би ч эргэж хараад дуугаа гингүү ном болдог байсан шүү дээ. Багш нараасаа хэлээ. Хөгжилтэй. Тэгээд 8 дугаар ангиад төгсөөд шууд мэрэгжлээ сонгоод яасан гэлээ ойлоо чи тэр нөгөө өмнөх дурсамж дээр хэлж байгаа чинь урилгаар байлуу. Тий. Шууд сургууль явсан гэж яриад. 8 жилд байхад ч одоо нөгөө нэг бэлгийн зүйлийн дарга байсан үед тэр үед нөгөө нэг пианоор Монголын улс залуучдын эвлэл энэ чих сүр хүчтэй байлаа шүү дээ. Тийм тэгээд тэр үед нөгөө нэг эвлэлийн илгээлтээр багшийн сургуулийн пианор удирдагчийн ангид орж байлаа. Тэгээд яг тэр үед тэгэл тухайн үед тэр яга чухал гэж бодвол орж исэн багшийн сургуулийн пианор удирдагчийн ангийг 4 жил суралцаж төгссөн. Тэр үед ч одоо тэгэл баг хүүхдэрээ байсан билээ тий. Одоо ботход 16-аас 20 насны хооронд л одоо 4 жилийн боловсрал маань. Нөгөө 10 төгсөөд биш 8 төгсөөд. Тийм шүү дээ 8 дугаар ангиа төгсөөд яг хаа гэхдээ эхний 2 жил нь болохоор зэрэг ер нь яг 10 дугаар анги төгссөн нэг тийм боловсрал юм олгоод исэн юм шиг байгаа тэр үед. Нөгөө давтан нөхөж тийм нөхөж яг хаа тийм нэг 10 дугаар ангиа суур боловсралыг үргэлжлүүлж шиг яваа. Тэгтээ оюутан болцсон. Тэр багшийн сургууль суралцж байх үедээ л анх одоо миний маш их ном унших сонирхол маань их хөгжиж дэвжсэн гэх юм уу да. Багшийн сургуулиа би чинь төгсөөд хөдөө Завхан аймгийн Дөрвөлжин сумд очиж тэр үед чинь бас нөгөө нэг 91 онд би чинь төгссөн шүү дээ. Тэр яг нөгөө нэг ардчилсан тийм бүжгэнжээс үеэсэн болохоор хуучин нөгөө тэр слизмийн бүтэц чинь бага хэмжээгээр өөрчлөгдөөд тэгээд пианор удирдагч эвлэл энтер гэдэг чинь ер нь бол баг байхгүй болоод эхлээд нөгөө нэг бүтэц нь өөрчлөгдөө. Тэгэнгүүт 0-оос 18 насны хүүхдийн асуудал хариуцсан ерөнхийдөө тийм нийгмийн ажилтнаар 1 жил ажилласан. Дараагаар нь Завхан аймгийнхаа элдв учрын 10 жилийн 1-р сургуульд пианор удирдагч бас л тэр нийгмийн ажилтан. Яг пианор удирдагчийн тэр нэг ажил нь байгаа боловч яг нэр нь өөрчлөгдсөн. Одоо тийм бол. Тийм л аавнууд ч одоо энэ байгаа нийгмийн ажилтан. Нийгмийн ажилтнууд тийм. Багшийн мэрэгжил гэдэг бол маш их тийм эрч хүч, энерги өгсөн юм хүүхдүүдийн дунд ийм сайхан ажил байсан. Ер нь багшийн сургуулийн маань эрдэмтэн багш одоо манай яг ангийн багш байсан алтан гэрэл багш маань тэгээд Монгол эд бичгийн багш Осор тэгэл өчнөө олон багш нар маань бид хэдэд одоо ингээл заах арга ард түмний хүүхдийг яаж сургамжуулах вэ гэх мэт ийм сайхан мэрэгжлийг олгож өгсөн. Тэгээ ер нь талхаж явдаг. Тэгээ ангийн өчнөө олон сайхан одоо бид нар чинь ангийнхаа хүүхдүүдээс их одоо нөгөө нэг инспирашн авна шүү дээ. Тэгэл одоо ангийн сайхан хүүхдүүдтэй ч гэсэн одоо үргэлж уулзч холбоотой байдаг та. Уулзалт болсон байсан. Тийм. Сайхан тийм ангийн уулзалт болсон. 2017 онд багшийн сургууль төгссөн ангийнхаа хүүхдүүдтэй Улаанбаатар хотод уулзсан.
Хэвээрээ үнэхээр бүгдээрээ инээсэн. Гэхдээ манай ангийнхан ч одоо маш их сурлах сайтай тийм л хүүхдүүд шилэгдэж ирсэн байсан. Ихэнх нь цаашаа үргэлжлүүлж сураад их сургууль суралцаад тэгээд цаашаа эдл мэрэгчлээ дэвшлүүлсэн байна лээ. Дуртай юмд хүн ажиллах хэрэгтэй. Яагаад гэвэл ажил амьдрал гэдэг бол ер нь ажил мэрэгжил гэдэг бол бид нарын маш олон цаг зарцуулдаг юм чухал зүйл шүү дээ. Одоо өдрийн 8 цагийг зөвхөн ажилдаа зарцуулж байна. Тэгэхээр хүн ч одоо ер нь өөрийнхөө дуртай, сонирхсан юмаа эзэмших нь ер нь зөв юм гэж бодоод 95 онд штэ одоо жинхэнэ нөгөө нэг конкурс гэдэг юм чинь өгч ястаа хөгшин сурагч орж ирэх гэдэг. Тэр үедээ хөгшин гэжсэн бэлээ штэ нэрээ яг за тийм тэр үед ч одоо би чинь юу амар том аа. Тэд нар чи 18-тай би тэгт чи одоо яна 25-тай. Чинь залуу л байсан баах уу 25-тай үний чи хөгшин гэж үнэлсэн байгаа штэ. Хөндлөнгийн сурагчдад бол тэр чинь энэ анаа л гэдэг. Тийм тэгэл намайг ичээ орнагч гээл тэгээд конкурс дээр ангаахын их сургуулийн эмчилгээний ангид хүрсэн доо. Тэгээ хэдэн жил сураад ямар үйлчлээ? Манай ангаахын их сургууль чинь ер нь суур боловсролын 6 жил шүү дээ. 6 жилээр сургаад тэгээд ер нь шууд бид нар эмчийнхаа дипломыг авдаг. Тэгээд эмч болсныхаа дараагаар Завхан аймгийнхаа нэгдсэн эмнэлгийн халдвартын засагт Жавцсан эмчтэйгээ хамт ажлынхаа гарааг эхэлсэн. Тэгээд тэн дээрээс ер нь бол яг халдвартын эмч болъё гэж шийдээд тэгээд халдвартын нарийн мэргэжлийн эмчээр халдварт өвчин судлалын үндэсний төвд очиж төгсөж дүүргэсэн тийм. Тэгэл миний эмчийн гараа эхэлсэн байна тийм. Хоёр тийм ээ энэ 10 сайхан үр хүүхдийг эрүүл чирэг эрдэм мэдлэгтэй болохын төлөө өөрсдийнхөө залуу нас бүхэл юм одоо бидний төлөө зориулсан үнэхээр одоо ингээл харагдчихийдэг. Тэгээд аав ээж хоёр маань өөрсдөө бол яг хөө тийм их өндөр боловсрол мэргэжил эзэмшээгүй ч гэсэн үр хүүхдээ аль болохоор өндөр мэргэжилтэй тийм мэдлэг боловсралтай тийм хүмүүс болоосоо гэж ер нь их багаас маань л ер нь дандаа ингэж биднийг ном уншиж миний хүүхдүүд өөрсдийнхөө юмыг өөртөө эзэн болж хийжээ. Үнэнд шудраг бай. Ийм л хүмүүжлийг бидний 10 ах トゥ нарт маань олгосон байгаа юм. Тэгээ манай одоо хамгийн том эгч ихтэл одоо зоо техникчээр ажиллаж ирсэн. Дараагийн эгч маань их сургуулийн биологийн анги төгссөн. Одоо Завхан аймгийнхаа төвд мөнхөд мандаг гэдэг ингээм хүнсний үйлдвэртэй ийм эгч байгаа. Тэгээд нэг ах маань яг ингээд өөрийнхөө хүсэл сонирхлоор өсөл 8 дугаар анги төгсөөл тэгээд ажлынхаа гараад эхэлцгээсэн. Тэгээд нэг эгч маань нэгтлэн бодогч. Тэгээ нэг эмэгтэй дүү маань Америкт Чикагот амьдарч байна. Одоо би чинь 3 эрэгтэй дүүтэй. Нэг эрэгтэй дүү маань спортоор хичээлдэг бие тамирын дасгалжуулагч залуу байна. Одоо тэр дүү маань болохоор
Аз ТV-ийн самб бүхийн авраг, олон улсын хэмжээний мастер, тэгээд дэлхийн аваргын хүрэл медальтай ийм баян мөнх гэдэг би ч нэг юм эрхтэй олон улсын хэмжээний мастерын дүүтэй манай дүү тэр болохоор ер нь л жинхэнэ хөдөөнийхөө завхныхаа спорт хорооноос л дандаа барилдаж ямар нэгэн спорт клуб гэтэр тийм ер нь бол яагаагүй бах тэгэл яасан дүү маань одоо Завхан аймгийнхаа спортын хороонд дасгалжуулагч хийдэг тийм залуу байна. Хамгийн бага эмэгтэй дүү маань хөөх одоо ийм Сүрья йога гэдэг бас тийм хөөрхөн ийм йогагийн багш болцсон. Одоо чихтэйхэн бас курс хичээлүүлээд эмэгтэй хамгийн бага эмэгтэй дүү маань тийм йогагийн курстэй. Ингээл бүгдээрээ л яг өөрийнхөө чадах, мэдэх, тэмэл чиглэлээр ажиллаж амьдрал явцгааж байна да. 통가지 할가사 넌네 사례에게 살가지 부엘세 사보다 경리 흙은 자하야 설모시게 되긴 높긴 노라 하르모르나 오른 성지구를 솟아리 하노라 손다시 오늘 솔자게. За 2006 онд Швед улсад анх удаа ирсэн. Учир нь гэвэл энд манай дүү амьдардаг байсан. Тэгээд ер нь яг гадаад орон нутагт бас яг ажиллаж амьдарч үзье. Ер нь яг Швед ямар юм байна гэдэг ингээд судлах үндэстэйгээр ер нь бол анх удаа Шведэд ирж байсан. Манай нөхрийг Юван гэдэг нөхөртэйгээ 2009 онд танилцсан. Одоо бид хоёр ингээ 11 жил хамт амьдарч байна. Бид хоёр нэг охинтой, хүргэнтэй, хөөрхөн зээ охинтой. Хүргэн маань Австри улсад архитектийн чиглэлээр их сургууль төгссөн. Одоо энэ Шведэд ирээд 3 дахь жилээ SLAVAPHOTO гэдэг энэ архитектийн компанид архитект хийдэг. За охин маань болохоор зэрэг Швед улсын биеийн тамир, эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуульд одоо 2 дугаар курст суралцж байна. Охин маань ирээдүйд
эрүүл мэндийн багш, дасгалжуулагч чиглэлээр суралцдаг. Одоо ер нь бол охинтойгоо уулзахаар одоо битэр чинь сүүлийн үеийн ер нь л одоо судалгаа шинжилгээгээр ямар ашигтай зөвлөгөө өгсөн байна. Энэ талаар ер нь эрүүл хөдөлгөөн энэ талаар ер нь охиноос их санаа оноо авч явдаг. Тэр үед чи мэдээж эмч хийх ямар ч боломж байхгүй. Тэгээд бусдын л адил гадаадд хүмүүс анхудаа эрэхтэй ямар ажил хийдгүү тэр болгоныг л тийм ажлуудыг хийж амьдарч байсан. Яг эмчийнхаа гарааг болоод 2009 онд эхэлсэн. Гэхдээ мэдээж эмч болохын тулд хамгийн эхлээд хэлний сургалтанд явах хэрэгтэй байдаг. Тэгээ хэлнийхаа сургалтанд би ч одоо 1 жил хагас яваад хэлний шалгалтыг өгсөний дараагаар тэгээд дараагийн шат дамжлага явагдана. Ер нь бол Швед улсад эмчээр ажиллахыг зөвшөөрдгүү гэвэл манай Монгол улсын одоо анхаахын их сургуулийн дипломыг бол хүлээн зөвшөөрдөг. Гэхдээ энээс өмнө яг ямар шатуудыг дамжих вэ гэдэг нь бол нэлийн олон даваа гүвэтэй гэх юм уу да. Тэгээд хэлний шалгалтыг өгсөний дараагаар мэдээж шалгалт өгнө, практикийн шалгалт өгнө, өчнөн одоо хууль дүрмийн шалгалт өгнө, гих мэтчлэнгийн олон юмны ард гарч иж 2012 оны 12 сарын 6-нд Шведийн эмч гэдэг дипломыг авсан. Энэ дээрээс миний эмчийнхаа дипломыг авсны дараагаар одоо жинхэнэ одоо миний Шведэд эмчээр ажиллах ажлын маань анхны гараа эхэлсэн байгаа. Шведэд өрхийн эмч ер нь нарийн мэргэжилд сурна гэдэг бол 5 жилийн хугацаа шаарддаг. Ингэж 5 жилийн хугацаанд сурж байхдаа хэдэн одоо тусдаа ийм төлөвлөгөөний дагуу одоо нэгсэндээ чиглэлийн дагуу гэх юм уу да ер нь ажилдаг. Жишээлх юм бол хүүхдийн яарал тусламжийн газар, хүүхдийн хүлээн авах газар, насан туршидтын яаралтай хүлээн авах газар, одоо тэгэл арсны эмнэлэг, үе мөчний эмнэлэг, нүдний курс, чих хамраалын курс гэх ингээд бүхэл бүтэн нэгсэндээ ийм хүнийг нэгсэн ерөнхийд нь одоо оншилж, эмчилж, урьдчилан сэргийлэх ийм л төвшөнд сургаж авдаг юм байлээ. Тэгээд 5 жилийн хугацаа зарцуулаад 2017 оны 12 сарын 6-нд одоо Шведэд нарийн мэргэжлийн өрхийн эмч болсон гэсэн дипломоо анхудаа авсан. Энэ бол миний мэдээж нөр хүч хөдөлмөр бас уйггүй зүтгэл тэгээд түүнээс гадна бас манай гэр бүлийн хүний дэмжлэг, тусламж энэ болгон ингэж багтаж ижил одоо ийм амжилтанд хүрж байгаа. Тэгээд түүнээс гадна ер нь бол Шведэд эмчийн мэргэжлэр ажиллана гэдэг бол маш их хатуужил тэгэл мэдээж сурсан одоо хүний анатоми гэдэг чинь мэдээж монгол хүнийх ч адилхан, Скандинавын Швед хүнийх ч адилхан. Гэхдээ яг одоо эмчээр ажиллахын тулд тэр зарчим, этик, тэгэл одоо дүрм журам одоо ийм юм бол маш их юм хатуу дүрм журамд бид нар захирагдан ажилладаг. Швед эмч нар бол өвчтөнтэйгээ маш их найрсаг. Тэдний одоо нэгсэндээ яг завиур завиурын сонсоод зогсохгүй сэтгэл зүрхэнд нь бас хурж ажиллахыг хичээдэг. Мэдээж өвчтнөө бол маш их хүндлэгүй яг нь ер нь бол тийм ээ эмч хүн гэдэг хизээч хүнийг шашин, үзэл бодол одоо ямар улс орноос ирсэн тэрийг ер нь бол тэгж гадуурхах тийм ямар ч тийм ялгуурлан гадуурхах тийм бол байх ёсгүй. Хэдийгээр чи одоо өнөөдөр ингээд нарийн мэргэжлийн эмч болчлоо чи бүгдийг сурна, сурцсан, мэдсэн гэж хизээч адгүй жил болгон одоо эдний чи одоо жишээлх юм бол
За одоо даралт ихсэх өвчтөе хүнийг хэрхэн яаж эмчлэх вэ гэх одоо жишээлх юм бол сахарны өвчтөе хүмүүсийг яаж шинжлэх ухаан хөгжихийн хэрээр одоо нэгсэндээ заавар зөвлөмж нь дагаж өөрчлөгдөж байдаг. Тэр болгоныг нэгсэндээ бид нар ч одоо бас бүтэн өдрийн курс ч юм уу тий хагас өдрийн курс гэдэг юм уу тийм дандаа нэгсэндээ эмчнэраа явуулж одоо тэр мэдлэг чадварыг дандаа ахиулж идэг. Тэгээд түүнээс гадна зөвхөн курст яваад хүн чинь юмыг мэдчихнэ гэж бас байхгүй шүү дээ. Тийм болохоор ер нь бол өөрийнхөө за би одоо ямар юмн дээр арай жоохон сул байна гэдгээ өөрөө ухамсарлаад өөрийнхөө өдөр тутамд ер нь уншиж мэдэж судалж тэгжил явдаг штэ. Түүнээс биш эмч хүн хэзээч уншихгүйгээр судлахгүйгээр урагшаа ахиж өвчтнөө зөв эмчлэх тийм мэдлэгээ ахиулж байхгүй болвол ер нь бол болохгүй л дээ. Энд өрхийн эмч болснараа би бол үнэхээр маш их бахархдаг. Учир нь гэвэл өрхийн эмч гэдэг бүхэл бүтэн хүний нэгсэндээ өстой бараг хуруунаас нь ахгуулаад одоо нэгсэндээ өснийх нь үзүр хүртэл бүхэл бүтэн ийм өргөн хүрээний мэдлэг шаардсан ийм өвөрмөц мэрэгжил гэж хүлээн зөвшөөрч болно. Ер нь баруун Европын улсад тийм ээ өрхийн эмчийн одоо үүрэг хариуцлагыг ер нь бол маш их өндөрт тавьдаг. Одоо жишээлх юм бол би гэхэд одоо 1200-аас 1500 орчим хүний нэгсэндээ тэр хүмүүс одоо над дээр нэгсэндээ энэ урнаа эмч дээр би явна гэнгээ бүртгүүлсэн байж идэг. Тэгэнгүүт тэр хүмүүсээ би үргэлжлүүлэн байнгын хянаж идэг. Одоо зарим миний өвчтөнгүүд гэхдээ намайг одоо өөр эмнэлгүүдээр ажиллаад явцсан хавар хүүе та ч одоо хайч ч ба үнэхээр та одоо энэ дээрээсээ болцсон юм уу ч гэх шиг буцаад ирэнгүүт одоо тэд нар маш их баярлдаг. Тэрэндээ хамгийн гол нь өрхийн эмчийн нэг үүрэг давуу тал гэх юм бол гэр бүлийнхнийг бүгдийг нэгсэндээ хянаж тэднийг өвчнөөс урьдчилан сэргийлэхэд нь анхааран их ажилдаг. Түүнээс гадна архаг өвчтэй хүмүүсийг үргэлжийн хянаж одоо жил болгоных нь контролыг хийж одоо та энэ үн дээр анхаарах хэрэгтэй юм байна. Та одоо арай жоохон жинчин нэмэгдсэн байгаа юм биш үү? Үн дээр одоо ер нь жоохон анхаарч гэдэг юм уу? Таны цусны чи одоо өөхний чинь хэмжээ арай өндөр байна шүү. Одоо хоол хүнсэн дээр анхаарах хэрэгтэй. За одоо та тамхи татаад байна шүү. Тамхинасаа гарах хэрэгтэй ч гэх мэтчлэн ингээд нэгсэндээ ийм сайхан харилцаа үүсгдэг. Тэгээ түүнээс гадна маш өргөн хэмжээний өргөн хүрээний мэдлэг шаардсан ийм л мэрэгжил юм да. Хоолой амир мөн. Намхаа зөв аялаад явчихсан. Нэг орчны зохиомл доо эзэн авахгүй гэдэг. Нэг тийм л нэг жижигхэн нэг ганцхан бадаг нэг дахилтал явж байгаа. Өглөө дөнгөж би гитараа яасан шүү дээ. Нагас болсон чинь.
гинт өвдүүл яах вэ? Тийм тохиолдолд юу нь яг та эмч хүнийхээ хувьд тэр талаас нэг зөвлөж манайхан одоо өвдчлөөрөө бас нэг сандраал тэгэл бичиг баримттай хүн очиж болдго юм уу болдгүй юм уу гэл ингээл айгүй яриа байдаг шүү дээ. Энэ бол маш чухал асуудал. Учир нь гэвэл манай одоо энэ монголчууд чинь сайхан амьдралын төлөө тийм ээ энэ тэнд одоо ингээл бичиг баримттай ачаа бичиг баримтгүй ч бүгдээрээ л ингээд ажиллаж амьдарч байна. Ер нь бол Шведийн хуулинд зааснаар бичиг баримтгүйч байсан эднэрт бичиг баримтгүй байлаа ч гэсэн тэр хүн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах эрхтэй гэж заасан гэж байгаа. Тийм болохоор ер нь бол тийм ээ бичиг баримтгүй хүмүүс болвол ер нь өрхийн эмнэлэгтэй хандах хэрэгтэй гэж би боддог. Ойролцоо байгаа хамгийн гэртээ чинь ойролцоо тэр амьдарч байгаа газартай чинь ойролцоо ямар ч байсан өрхийн эмнэлэг байж байгаа. Ямар нэг өрхийн эмнэлэг тэр өрхийн эмнэлэг дээр очиод одоо хамгийн хэцүү асуудал нь болохоор бас нөгөө хилний асуудал гэж идэг. Тийм үед бас орчуулагч захиалжуулдаг. Анхны тусламжийг юу яаж авах вэ гэхээр мэдээж хүн яг ямар өвчнөд хамрагдсан байна гэдгээс л болно шүү дээ. Одоо жишээлх юм бол архаг өвчнөө үзүүлэх гээд байгаа юм уу? Жинхэнэ хурц өвчнөө өвдчихэд байгаа юм уу? Тэрний яг ямар өвчин зөвөр тохиолдсноос л шалтгаалж ер нь бол эмчийн тусламж авах хэрэгтэй. Ер нь зүгээр би өрхийн эмчээр ажилладаг учраас ер нь та бүгдэд халуунаар зөвлөхөд хамгийн эхлээд өрхийн эмчээсээ бүх юмаа эхлэх хэрэгтэй гэдгийг л ер нь зөвлөж эхлэмээр хамгийн ойролцоо байгаа. Гэхдээ энд чи одоо Монголд байгаа юм шиг зүгээр нэг өрхийн эмчдэр очиод гүйж очиод эмнэлэг дээр очиж хаалган тагшаад за би одоо үзүүлмээр юм гэх боломжгүй. Яагаад тэгэхээр бүгдээрээ нөгөө нэг юм утсаар цагаа захиалдаг. Тэгэхээр утастаад хамаагүй тэр 3-7 хоногийн дараач байна. Тэр өвчнийхөө зөвөрийг маш сайн тайлбарлаж чадах юм бол чи өнөөдөр ч гэсэн цаг авч байна. Бид нар ер нь бол тийм ээ бусдаас одоо нэг хамаарч эрүүл мэндээ сахин сайжруулна гэж боддог. Тэр бол маш буруу. Ер нь хувь хүн өөрөөсөө эрүүл мэндийнхаа яг одоо нэрэ анхан шатны мэдлэгтэй яаж одоо ер нь эрүүл сарвал амьдрах уу гэдэгтээ маш сайн бодож амьдрах хэрэгтэй. Хамгийн наад захын жишээ гэтэл өглөө босоод өглөөнийхөө сайхан цайг уугаар явдаг. Ажил дээр очиод ажлынхаа завсарлага болгоныг одоо жишээлх юм бол 15 минут ч 10 минут ч хамаагүй зарцуулдаг. Өдрийнхөө цайг уудаг, оройныхоо цайг уудаг. Тэгээд түүнээс гадна биеийн тамир хөдөлгөөний дасгалаар хичээлдэг. Одоо тийм л ийм хэвийн амьдралын журам одоо хэв маягийг л одоо эзэмших айгүй чухал юм гэж боддгийн шүү дээ. Ажил амралтаа сайн ажил амралтаа маш сайн зохицуулах хэрэгтэй тийм. Эрүүл байна гэдгийг ер нь хүмүүс маш нэг юм том юмнаас эхлэх гээд байгаа юм шиг бодож төсөөлдөг. Энэ нь бол буруу. Эрүүл байна гэдэг бол ерөөсөө л айгүй энгийн. Хамгийн гол нь ажил амралтаа зохицуулах хэрэгтэй. Хоол уйлж тэжээлтэй сайхан хоол идэх хэрэгтэй. Биеийн тамир спортоор хичээлэх хэрэгтэй. Маш сайн унтах хэрэгтэй. Та энд ажиллаж байгаа мэргэжлэрээ ажиллаж байгаа цөөхөн хүмүүсийн нэг тэгээ энэ их шатдауныг дагаад энэ хүртэл ирэхэд мэдээж олон даваа нухчаад авсан. Тэгэхээр шантрах үе байгуу. Ер нь бол эмчийн мэргэжил гэдэг зүгээр өдөр болгон бид нар чинь хүмүүсийн амийг авраад одоо жишээлбэл баяр баясгалан бэлэглээд ичдэг бас тийм мэргэжлийн хүмүүс биш. Заримдаа бол бид нар маш их сэтгэлийн хүнд хэцүү байдалд ордог. Жишээлх юм бол одоо энийг нэг аварчих юмсан гэж бодож исэн. Жишээлх юм бол өвчтөн маань нас барах. Хар залуугаараа хавдарт өртөөд одоо амьдралынхаа сүүлийн мөчөд нулимсан туслаад байж байгаа тэр өвчтөнгүүдийг харах гих мэтчлэнгийн маш их хэцүү сэтгэлийн
ийм шаардсан мөч болгонтой бид нар уулзаж учирч байдаг. Би нэг удаа энэ Сантьоронс имлэг гэж энэ Шведэд нэг том ийм яарлал тусламжийн имлэг байдаг. Тэнд би нэг хэдэн сар ажиллаж байхдаа яг яарлал тусламжийн юм хүлээ авах тасаг дээр нь ажиллаж байсан. Тэнд бол маш өвчтэй хүнд хүмүүс ирдэг. Жишээлх юм бол амьсгалын дутагдалд орсон, зүрхний инфаркт, зүрхний шигдээс болцсон, тийм одоо тэгэл гэмтэл бэртцэн гих мэтчлэнгээр маш хүнд өвчтөнгүүд ирдэг. Тэр үед бол бараг заримдаа бие засагч завгүй байхдаа зарим үед чи үнэхээр би ч одоо чи хийж чадах юм уу гэж эргэлзэх тохиолдолч гарна штэ. Шантрах үе өдөр бол шантрах үе мөч мэдээж тохиолдно. Гэхдээ тийм ээ тэрний тэр болгоныхаа ард одоо ер нь яаж бас давж гарах уу гэдэг чинь бас л өөрийн хувь хүний хувьд тийм ямар нэгэн арга бас хэрэгжилж ижил тэр болгоны цаана гарч өөрийнхөө тэр стрессээ бас давж гарна шүү дээ. Мэдээж шантралгүй яах вэ? Шантрах үе гарна. Шантарсан болгоны дараа ямар нэгэн бас ирч хүч авах өвчтөнгүүд маань эрүүл саруул болох баярлаа гэж үг хүлээж авах гэх мэтчлэн юмнаас шалтгаалаад цаашаага ирч хүчээ аваад яваад байна шүү дээ. Нэвтрүүлгийн даалгавар байгаа шүү дээ. Та юу бэлдэж ирв? За энд өчүүхэн гэхдээ тийм ээ хүмүүст хамгийн энгийн юмыг би бас бодож өөрсдөө хэрэгжүүлээсэй гэж бодож байна. Ер нь бол би түрүү хэлжсэн өрхийн эмнэлэгтээ, өрхийн эмчтэй хамгийн түрүү хандж байгаараа гэж хэлсэн. Гэхдээ тийм одоо өрхийн эмч дээр очихоор яа юуныхаа тухай ярих гэдэг юм бэ гэдгээ одоо маш сайн бодож очих хэрэгтэй. Мэдээж та би жишээ авч ярих гэж байгаа шүү дээ. Одоо жишээлх юм бол таны ходоод чи өвдлөө гэж бодъё. За тэгвэл та яг ходоод чи хэдэн өдөр өвдөд эхэлсэн? Яг хоолцсны дараагаар одоо та зүгээр болоод байгаа юм уу? Аль эсвэл тэр ходоод гэдэстэйгээ холбоотой тэр хоол боловсруулах эргэтэн тогтолцоотой холбоотой зөвүүрээ маш сайн тодорхой товч бичиж одоо нэгсэн даа эмчтэй зөвүүрээ хэлэх хэрэгтэй. Шведэд зөвхөн тийм ээ одоо ходоод гэдэс гихтэл чи одоо нэг бүхэл бүтэн эргэтэн систем учраас маш их юм бодож тэрний чи онцлох хэрэгтэй болно шүү дээ. Тийм учраас зарим хүмүүс ихэвчлэн яг ийм цагаач хүмүүсийн нэг дутагдал болвол ходоод миний одоо ходоод өвдөд байгаамаа гिचаад таг суужснаа гинт хин миний өвдсөн юм аа ингээ өвдөг хавтаад байгаа ингээ шал өөр юм яриад хэлдэг. Тэгж юусоо болохгүй. Тэгэхээр хамгийн миний хэлэх гээд байгаа юм. За нэг зөвөр аль ярих юм бол тэр зөвөрийнхаа талаар маш сайн тодорхой эмчтэй өрхийн эмчтэй ярих хэрэгтэй. Тэгэнгүүт өрхийн эмч чинь зөвхөн одоо 15 минутын хугацаатай зөвхөн чамтай цаг байна уу? Аль эсвэл 30 минут байна уу? За 15-аас 30 минутын хоорондоо л хэвчлэн тийм цаг захиалдаг. Гэхдээ хэрвээ та үнэхээр одоо олон төрлийнхөө зөвөрийг ярих гэж байгаа бол цагаа захиалахдаа маш сайн хэлэх хэрэгтэй. За би ингээд ходоодныхоо талаар ходоод хоол боловсруулах эрхтнийхээ талаар ярих гэдэг өвдөд байна. Аль эсвэл дараа нь за надад нэг жижигхэн юм байгаа шүү. Одоо энэ арьсан дээр нэг юм тууралт гарчаад байгаа. Энийгээ нэг амархан асуучих болох уу? Тэгхийн болвол тийм ээ. За энэ хурч нэлээд ийм ярих гэдэг юм байна гэж танд мэдээж 30 минутын цаг өгнө шүү дээ. Тэгэнгүүт нь зөвөрөө ярина. Дараа нь за танд цаг зав байна уу? Одоо жишээлх юм бол миний арьсан дээр нэг юм байгаа маа та энэ хараад өгч. Гэх мэтчлэнгээр энүүн дээр маш сайн манай одоо энэ зөвхөн Шведэд байгаа монголчуудтай л хандаж зөвлөгөө өгч байгаа шүү дээ. Тэгээд түүнээс гадна дараагийн юм гэвэл за одоо ингээ эмчийн зөвлөгөө эмчтэй зөвөрөө ярьчлаа. Одоо дараа нь эмч чинь одоо өөрийнхөө бодол дүгнэлтийг гаргана шүү дээ. Тэгэхээр хамгийн төгсгөлд нь дандаа ингэж асууж явах хэрэгтэй. За одоо та надаас шинжилгээ авах юм байна. Шинжилгээнийхээ хариуг та надад мэдэгдэх юм уу? Би тань руу уцтаж мэдэгдэх юм. Тэгэхээр манайхан ч одоо жишээлбэл эмчнийг шинжилгээ авчдаг. За би чамд одоо жишээлбэл түрүүн би ярьжсэн чинь ходоод гэдэг. Ходоодны одоо ер нь яг нэг юм гастроскопи гэдэг ер нь нэг юм эмчилгээ хийя гэх юм бол биш үү?
үзлэг хийе одоо ийм юмд та үзүүлэх хэрэгтэй юм байна гэх юм бол за тэрний дараа яах юм бэ гэдэг ийм л хоёр юм дээр айгуу сайн анхаарч эмчийн цагаа захиалах хэрэгтэй. Одоо нэгсэндээ тэр богинохон захиалсан цагаа маш үр бүтээлтэйгээр яг тэр өвдөж байгаа оншол хэлэх юм биш үү? Түүнээс зөвөрөөл хэлэх юм баггүй юу? Одоо бүтэн ингэж хэрэг. Тэгэхээр манай төөрөд буруу яг үнэ цагаач нь одоо жилийн хүү за одоо л хэвээр гимчтэй болсон юм чинь гингүү те. Миний ходоод өвдөжсэн гингүүлгээ Монгол аргаараа хамаг бүх юмаа тооцох гээд байхгүй. Тэр бол маш буруу. Тэгэх юм бол та ходоод нь дооч нэгсэндээ хоол боловсруулах эхнийхээ зөвөрөнд ч зөвлөгөө авч чадахгүй. Нөгөө яриад байсан өөрчлөхгүй айл эсвэл толгоо өвдөжсэн, чих өвдөжсэн, хоолоо өвдөжсэн гэвчих юм бол ингээ асар олон юм. Нөгөө цаг биш бол. Тэнгүүд швед эмчнэр юу гэдгүү гэхээр за яг өнөөдөр юу ч чухал байна вэ? Альныгаа та өнөөдөр одоо яг надтай ярмаар ингэж асуудаг байхгүй юу? Тэгээ энэ юм дээр одоо би ч гэсэн бас яг нөгөө нэг эмч болсныхаа дараа мэдхгүй нөгөө л хүний чинь бүхэл завьрыг ингээл аваад одоо алинд нь тусалчих уу гэж мэддэг байлаа. Тэгэхээр ерөөсөө эмч өөртөө ч гэсэн ингээд цаг нь багтахгүй заримдаа би ч өөрөө бас стресст ороод байна шүү дээ. Нөгөө төрөний даанууд хэлжсэн шиг. Тэнгүүд аль нь өнөөдрийн чухал завьр байна гэдгээ л авч үзэх юм баггүй юу? Би ч одоо энэ дүүргийнхаа эмнэлэгт дандаа швед хүмүүстэй ажилладаг. 20-од эмчийн ганц цагаач эмчин биш шүү дээ. Тэгээд ер нь бол швед хүмүүсийг ингээд ажиглаад байхад одоо эднэр бол ер нь тийм баг үнэтэй тийм хотос хонор бол огт өмсдөггүй. Тэр атгаа бидүн гэж эхлээд нэг Финланд эмчээсэн манай дарга тэгсэн чим баг гутал нь майж ийцэн ингээ гутлынхын доот нь урагдцсан баг тийм гутал өмсөөл тоохгүй явж байгаа байхгүй. Тэгэнгүүт би ямар сони юм бэ те баг юм ширээд эмч чинь одоо их л өндөр цайлантай тийм байх яаж хийж байгаа юм болоо гэж боддог байсан. Эмчнэр чи гоё ганган байдаг шүү дээ мам. Тийм. Тэгэхээр зэрэг ер нь ингээ ширээд хүмүүс бол маш энгийн тийм хувцас хунаар одоо тийм ид материалд болоод гэж эдгээр бол баг мөнгө зарцуулахгүй. Эднэрийн мөнгө зарцуулдаг юу гэхээр зэрэг одоо жишээлх юм бол швед хүн заавал жимд явах хүүхд эзэний авцсан байж байдаг. Жилийнхаа. Тэгээд жилдээ бол 1-2 удаа аялна эдгээр чинь. Одоо жишээлбэл өвлөн гэхэд одоо цан чаргаараа дулгадаг ч гэдэг юм тийм. Айлсууд улаан орлогоо явж нартай газар аялдаг. Гих мэтчлэн ингээд эднэрийн амьдралын тэгээд нөгөө талаас болохоор зэрэг хүүхдтэйгээ муучлалд маш их анхаардаг. Тэгээд эдгээр маш их эрүүл хоололдог. Ер нь бол швед эмчнэрийг харж байхад одоо ер нь баг тийм ээ ийм одоо жишээлбэл одоо гидстэй ч юм уу тийм жин ихтэй тархалттай хүмүүс л байхгүй тийм. Одоо манайд ер нь бол тийм тархалтай эмчнэр бол баг манай ер нь ажиллаж ч гэсэн. Ер нь адал явдал тэгэл аялал
тийм эдгээр хоббидээ маш их мөнгө зарцуулдаг. Тэгээд нөхөртэйгээ би ч одоо ингээ 11 жил амьдарчлаа шүү дээ. Энэ үнийг ингээл харж байхад бол одоо ерөөсөө энэ хүн мөнгө юм зарцуулах гэхээр өөрийнхөө хоббид манай нөхөр чинь одоо ийм жижиг модель барьдаг байхгүй. Тэр модельд бол ерөөсөө мөнгө харамлахгүй. Яг тэр модельээ бариад тэрэн дээрээ яг анхаарч амдуулаад амар сайхан суугаал одоо ингээл тархилгоогоо маш их амраана. Тэгээ маш их хариуцлагатай. Ер нь бол гэр бүлд одоо ингээд хандж байгаа хандлага нь болохоор ерөөсөн нэгнийгаа ерөөсөө стресстүүлнэ гэж баг байхгүй. Мэдээж нэг хүнээс л болно л доо. Би болохоор яг гэр бүл яг нэг л ярьж ин л. Өнөө хэр шопинг хийх вэ? Би өөртөө үнчээ. Ястан баг би ер нь бол яг баг хүүхэд байхаас л ямар сандаа 3 амс маань нэгэн цорох юм бол дээш нь харуулж өмсдөг маш юм арвч юмрч тийм хүүхэд байсан шүү дээ. Ер нь бол одооний яриагаар бол минималист. Яа би жинхэнэ өстэй минималист хүн. Ер нь амар хутас сунар монор бол ахгүй мэдээж эмхтэй юм чи хаяад гоё палаж малаж ч юм уу тийм юмуд ганц нэг тайхан гутал ч юм уу тийм юмуд мэдээж авалгүй яах вэ. Гэхдээ ер нь бол мөнгө тийм баг зарцуулахгүй шүү дээ. Юу зарцуулах вэ? Театр үзэх дуртай гэж хэлсэн. Тий аялал их мөнгө зарцуулна. Тэгээд түүнээс гадна театрт ер нь нэлээд 2-3 удаа очино. Тэгээд охинтойгоо хамт жишээлх юм бол хаяада мэдээж басту, саун тэгэл тийм спад орж хаяада цаг одоо нүүрний эмчилгээч гэдэг юм уу тиймэрхүү юмд тий охинтойгоо хамт ер нь бол нэг жилдээ 3-4 удаа хамтдаа яв. Иймэрхүү юмд л мөнгө төгрөгөө зарцуулдаг шүү дээ. Миний нэг ганц үнэхээр хорхоо өрөөд байгаас би чи эмхтэй болохоор орж ирээдтэй аюу гой санагцсан. Нэг тийм гой үлгэрийн ордон шиг их гой байх шиг юм бүр нэрээ. Яван битэр ч одоо дөнгөж танилцаал тэгээд яван ч нөгөө нэг юм хуурчин 110-аад жилийн настай тийм байшинд амьдардаг байсан шүү дээ. Гэхдээ тэр нь хөөрхөн бас л дотроо нэг юм давхар тэгэл унтлахын өрөөтэй бүдэг бүхэл юм л байгаа л байхгүй юу. Гэхдээ айгүй жижигхэн галтгоотой. Тэгээд тэрэнд чинь битэр ч одоо бараг 10 жил амьдраад тэгээд ер нь битэрийн мөрөөдөл болохоор ер нь энэ газар дээрээ хоёулаа нэг гоё шинэ хаус барьж ер нь яг амьдрын гэсэн тийм бүсэл мөрөдөлтэй байлаа. Би чи их карьертай их анхаарлаа хандуулад юм байшин барилга. Гэтэ яг хаяада нэг орж ирчаал тэр маань сарнждаг байсан байхгүй юу. Мөрөөдлөө биелүүлэхэд бол хүн чинь бас хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгээд би тэр одоо 2 жилийн өмнө энэ хаусыг хоёулаа эхлээд яг ингээд ерөнхийдөө нэг иймэрхүү байдлаар амьдрал бас гоё юм байна гэсэн байдлаар хоёулаа нийлж ингээд зураг гаргаад тэгээд барилгын компани манай байшинг барьсан. Тэгээ 2 жилийн өмнө нүүж орсон. Тэгээд яг мөрөөдлийнхаа байшинг барьж орсон гэж хэлж болно доо. Хатан дэлхийн хэвлий дэврэлсэн алтан нарны хинцхэн ураг луу таогторгойд эрхэлж үндийсэн лустай дэлхийн энхэр уул минь цастамаг наадам хөлөрсөн цалиг шүтэний эзэн тэнгэр цагт хоололтой мөнхөрсөн цадиг түүхтэй отхон тэнгэр. 빙 алтын ургийн удмээ үлгийдэж буэлсэн отгон тэнгэрийн хөхнөөд хаммаг Монголын
сон очарваны бүсгүй жоо итүгэн тэнгэр оныха гэгэн байсад жавхатай иррин тэнгэр ханиха гэргин байгаад жаргалтай түүхэн шингээсэн нутгийн хаан алдрээ түүхэн мандасан отгон тэнгэрийн хөгнөө түмнэн түшсэн бүрийхэн атабик тучэлж ява очарваны бүсгүй итүгэн тэнгэр оныха гэгэн байсад жавхатай иррин тэнгэр ханиха гэргин байгаад жаргалтай гэрээ цэвэрлэх дуртай тэрэнд чинь ер нь нөгөө нэг стресс чинь бас тайлбарладаг байхгүй юу? Яг ханхаалаа хандуулаад гэрээ цэвэрлэхэр чинь гэрээ гоё болж байгааг юм харангуйтаа тэгэл хүний чинь бас жинхэнэ нөгөө нэг стресс тайлбарлаж байгаа шүү. Тэгээд юу амт тэр ч одоо нөгөө нэг юм шинэ хаусанд орсныхаа дараагаар мөн ч олон хүнийг гэртээ урьж хайлгийн чинрийг дараагаар нь өөрхөн цагаач эмчнэр найзууд цагаач эмчнэрээ цуглуулахаар чи бас бөө инээдэн болсон шүү дээ. Адилхан тэмцэж чихэн нэрчлэр ажиллаж амьдрах зүтгэж хөдөлмөрсөн шүү дээ. Афганистанаас ирсэн байна. Тэгээд Украинаас ирсэн байна. Тэр байтга Америкт эмчээжсэн Филиппин гаралтай хүчил байна гэсэн мэтлээ сухын юу ч өдөрт 3 хүчтэй явах байхгүй. Гонго холбоо ядчил таныг би сайн гэдэг тийм өдөр зүйлээс үрчих. Жохон нас л биш. Юу н стрессийг тайлбар ингийн маш ингийн гэртээ ирчээл ажилласаа ирчээл ажлынхаа талаар бодох хэрэгтэй. Шинэ орчин нөхцөлийг шинэ нөгөө нэг юм орчныг харахад хүний тарих гэсэн юм байна. Маш их хүмүүс хатаар явах чинь дуртай бас. Бидний харуулахаар зэрэг wandering гэдэг штеп гэсэн хайкинг баггүй юу? Манайхан ч одоо их тийм дотор явчихсан биш үү? Манай монголчууд ч. Одоо л манай монголчууд нэг ер нь хоол унд гэдэг чинь бас зүгээр дотор руугаа хийгээд юу ч таарласан мэдчихэд биш байх гэж бас нэг ойлгох. Айгуу зөв эрүүл хоол молтын тухай. Тэгээд түүнээс гадна хөдөлгөөн гэдэг их чухал юм байна гэж чинь ойлгох болчиход байна. Тэгэхээр шийдэж одоо нөгөө нэг хөлтөөр систем тэгээд ром урдын бас нөгөө нэг зөвхөн хоолыг нэг гой тойруулдаг.
ирээд өндөрлөх болж байна. Гэхдээ бидэнд бас нэвтрүүлгийн зүгээс бэлдсэн 2 даалгавар байгаа. Эхнийх нь даалгавар нь болохоор ивент итгэгчд буюу манай нэвтрүүлгийн дэмжигчдийн дурсгалын зүйлийг гардуулан өгөх. За ингээд эхний хэлжинд та за энэ манад үйл ажиллагаагаа явуулдаг Quiz Sakura and Billy гэсэн салон байгаа. Тэгээ энэ салонд болохоор одоо сарнатж жикгүйсэн ороод массаж хийлгээд гоо сайхны гоё үйлчлэгээ хийлгүүлэх юм салон байгаамаа. Ийм эрхийн бичгээ 500 кроны эрхийн бичгээг орны амжтай гардуулсан. Америкийн Forever гэдэг бэлтгэл одоо сэргээшин бэлтгэх компани байгаа. Тэгээ энэ компани бол олон оронд салбартай. Шведэд байгаа 2-3 борлуулагч байдаг. Энэний нэг борлуулагч нь бол од гэрэлгээд эмэгтэй байгаа. Марафон гүйч. Одоо Монгол орныхоо нэрийг Швед улсын бүхэл марафон холын ойрын зайг хүртэнд гаргаж идэг ийм эмэгтэй байгаа. Тэгэд энэ эмэгтэйгээс одоо энэ дотор хийсэн энэ бэлдсэн бэлтгэлүүд одоо янз бүрийн боршуу танилцуулгууд байна. Тэгээд одоо шилжил гээл энэ одоо ямар нэгэн гэмт шарах сорив тийм ээ. Экзем одоо бүхэл юунд хэрэгтэй юм гээл мөн бас энэ чи липстик уу уруулын бодог тэр нь болохоор бас шарах сорив бүхэн гэдэг ийм бүтээгдэхүүнийхээ дээж. За степ баярлалаа. За ингээд дараагийнх нь бэлэг бол манай студ уу манай гэр бүлийн зүгээс оролцогч болгондоо бэлгэлж байгаа. Шведийн хүмүүс ба слава гэсэн ийм уран гэр зургийн цомог. Гэр зургийн. За энэ цомогт бол одоо 800 орчим хүний зураг орсон. Энд бол гадна дотны Шведийн мөн зочилж ирсэн зочдын Европт амьдардаг орны хүмүүсийн төлөөллөгээр ингээд орсон. Тэгээд энэ номын хон ээжийг бас өөрчилж байна. За маш баярлалаа. За араас ямар ч хэлбэрийг авч байна. Араас нь Шведийн гэр зургаар хийсэн хаанли ширээний хаанли. Ой вау. Энэ өмнө гоё юм байна. Тэгтээ нодлон гаргасан. Зөв. За ингээд хамгийн үндтэй даалгавар юу вэ? Оо, зочин өөр. За. Дараагийн зочин юм бэ? За ингээд одоо нэвтрүүлгийн дөрмийн дагуу, өсөлтийн дагуу энэ нэвтрүүлгийн маань дараагийн зочныг өөрөө өөрөх байгаа. За тэр үнэ танилцуулна. За. Дараагийнхаа зочноор Бадамсэдийн Үлзий сайхан урьж байна. Бадамсэдийн Үлзий сайхан бол Шведийн Стокгольм их сургуульд багш, судлаач, орчуулагч юм хүн байгаа. Мэдээж бас монголчуудаа сайхан зөвлөгөө өгч хос хэлтэнгүүдийн талаар хүүхд багчуудад тань их халуун зөвлөгөө сургуультай сонирхолтой зүйл ярих байхаа гэж ястаа бас л тун чухал хүнийг байлаа. Их чухал хүний өөр төлөөллөө бас орчлаа шүү дээ тийм ээ. За ингээд үлцгийг бас энэ манай энэ удаагийн зочны манай урилгыг хүлээж авах гэдэгт бол итгэж байна гэдэг уламжлал яа. Тэстэ найдаж байна одоо тэгээд. За ингээ хамгийн сүүлдээ хэлгээд нэг өдрийг бид хэд үнэхээр бие биенийгаа мэдээж суралцах ийм сайхан өдрийг өнгөрүүллээ. Ингээд та хоёрынхоо ч гэсэн ажил болон амьдралд нь хамгийн сайхан бүхнийг хүсье. Тэгээд дараагийн жичингууд мэдээж бүхэл ихэлсэн юмд туршлага баагаар нэмэгддэг. Ингээд улам сайхан нэвтрүүлгүүдийг хийх байхаа гэж хүсье да. Баярлалаа. За баярлалаа. За ингээд за баярлалаа. Баярлалаа. Хандаа уу хамтрагчтай баярлалаа. Цэнхэр замбууланд дахин мэндэлээс цэцгийнхэн үнрээр нутгаал тэмцнэ. Луу суудалтай суваргуулан дамби лусын гөрөс шиг л цахилан очиндоо. Сэтгэлийн тооноор уулын гэрэлтнэ Сэмэрхэн дотогшоон олимас бомбороно
чинь утгаар тэнцэнэ санахын элгэн ижилхэн баадгаа сарны дөргөн хөх тэнгэрнэ тэнгэр батлаа тэргэл ичижи тэрлэгдэрндэ багтааж түстэгдэ хөх тэнгэрмэ